Сайн байцгаанууд та бүхэнд олон улсын амьдрал болсон үйл явдлыг томилон хүргэе. Энэ сарын 13-наас 15-ны хооронд Мюнхен хотноо Европын аюулгүй байдлын асуудлаар Мюнхний баг хурал болж байгаа. За энэ удаагийн уулзалт нь 62 дахь удаагийн баг хурал болж байгаа. За энэ уулзалт нь бол Европын аюулгүй байдалтай холбоотой гол асуудлуудыг ярилцдаг, чухал арга хэмжээнд тооцогддог. За энэ удаагийн уулзалтаар Атлант амлсан харилцааг хэрхэн цаашдаа явуулах вэ гэдэг дээр улс орнуудын удирдагчдын зүгээс өөрийн үзэл бодол байр сууриа илэрхийлсэн байна. За ялангуяа энэ удаагийн уулзалтанд дэлхийн 50 гаруй орны удирдагчид оролцсон. За тэр дундаа Америкийн нэгдсэн улс болон Европын орны дэд хэмжээний төлөөлөгчид оролцож үзэл бодлоо илэрхийлсэн ийм 3 өдрийн уулзалт болсон байна. За уулзалтын 3 өдөр үргэлжилсэн баг хурал нь өрөндөө орнуудын талаарх 2 өрсөлдөгч үзэл баримт байгаа гэдгийг ерөнхийдөө харууллаа. За түүнийг төлөөлж байгаа үнэт зүйлсийг онцлсон хурал болсон гэж үзэж байна. За энэ хуралд гол илтгэлийг тавьсан хүмүүсийн нэг болох Америкийн нэгдсэн улсын төрийн нарийн бичгийн дарга Марко Рубио Европыг өрөндийн нийтлэг соёл иргэншлийн хувьд аврахтанд туслахыг уриалсан болвол Европын гол дипломат Кая Каллас Европын холбоог аврах шаардлагагүй гэж мэдэгдэж байгаа юм. За үүний зэрэгцээ Украиний ерөнхийлөгч Владимир Зеленский европчуудад хандаж хэлэхдээ Украин 2027 онд тус холбоонд элсгэд техникийн хувьд бэлэн байх нөхцөлийг хангахын тулд тодорхой хугацааг тохиролцохыг уриалсан байна. За Америкийн нэгдсэн улсын төрийн нарийн бичгийн дарга Марко Рубио хэлэхдээ бид холбоотнуудын эвдэрсэн статус квог засахын тулд юг шаардлагатай тооцоолохын оронд үүнийг рационал байдлаар авч үзхийг хүсэхгүй байна. За учир нь Америкуудын хувьд биднэрт өрөндийн орнуудад болж байгаа уналтыг хариуцах сонирхол алга гэж бям гарагт мэдэгдсэн байна. Европын удирдагчид Марко Рубиогийн үг хэлэхээс өмнө амьсгаа төгшин энэ удаагийн уулзалтаар ямар асуудлыг хэлцэх вэ гэдэгт гол анхаарлаа хандуулсан. За учир нь гэвэл өнгөрсөн жилийн Мюнхний баг хурлын үеэр GD Vance үг хэлсэн. За тэрээр бол үг хэлэхдээ Европын орнууд руу ихээхэн халдаж дайрсан ийм үг хэлж байсан бол энэ удаагийн Марко Рубиогийн хэлсэн үг нь нэлээд зөөлөн өнгө аясаар тухайн асуудалд бол хандсан байна. За гэхдээ өгж байгаа мессеж нь бол ижил чиглэл байсан гэдэг нь харагдаж байгаа юм. За өрөндийн орнуудын хувьд бол ерөнхийдөө уналтанд тулгараад байгаа. За соёл иргэншлийн уналт болох гол шалтгаан нь уур амьсгалын өөрчлөлтийн талаарх шашны үзэл гэж үзэгдэх ийм үзэл дэлгэрсэн. За мөн цагаачлалтаа үүдсэн ийм бодлогын улмаас соёл иргэншлийн уналтанд өртөж байгаа. За үүнийг бол тиймээс Европыг бол аврах шаардлагатай гэж хэлээд Марко Рубио Америкчуудтай европчуудыг нэгтгийг уриалсан байна. За Вашингтоныг Европын хүүхэд гэж тодорхойлж түүний хувь тавилан Европтой үргэж холбоотой байна гэдгийг баталгаажуулсан мессежийг өгсөн. За түүнийг үг хэлсний дараа Европын комиссийн ерөнхийлөгч Урсула фон дер Лайен Марко Рубиогийн үгийг сонсоод Америктэй харилцааны талаар маш их тайвширсан үзэл бодолтой боллоо гэдгийг хэлсэн байна. За мөн Европын холбооны гадаад бодлогын асуудал хариуцсан дэд төлөөлөгч Каллас хэлэхдээ Европын холбоог аврах шаардлагатай гэдэг яриаг бол няцаасан байна. За зарим хүмүүсийн хэлж байгаагаас ялгаатай нь Европын соёл иргэншлийн ямар нэгэн устж байгаа зүйлтэй тулгараагүй байгаа гэдгээ хэлсэн. За мөн өнгөрсөн жил Америкийн нэгдсэн улсын хувьд үндэсний аюулгүй байдлын стратеги баталсан. За үүндээ бол мөн Европын соёл иргэншил уналтанд орсон тухай зүйлүүдийг мэдгдсэн учраас уг баримт бичигт уур амьсгалын асуудлаас ахуулаад шилжилт хөдөлгөөн хүртэлх гол бодлогын чиглэлийг өөрчлөхийг уриалсан ийм мессежүүд орсон байсан. За мөн энэ удаагийн уулзалтанд бол мэдээж хэрэг Украинтай холбоотой асуудлыг холбоотнууд болон Америкийн удирдагч, за Европын удирдагчид бол гол авч хэлсэн. За Украиний ерөнхийлөгч хэлснээр Украин бол бараг хилцээрийн ширээнд суугаагүй байна. Энэ бол миний бодлоор том алдаа. Европын ашиг сонирхол дуу хоолойг харгалзан үлдэхийн тулд Европыг бүрэн оролдож байгаа хүмүүс бол бид Украинчууд гэж би бодож байна. Энэ бол маш чухал гэж ерөнхийлөгч Владимир Зеленский бям гарагт мэдгдсэн байна. За Дональд Трамп ерөнхийлөгчийн хувьд Москватай шууд Украиныг жуулчлах замаар яриа хэлцээний ширээн суулгаж байгаа. За ингэхдээ бол Европыг төдийлөн оролцуулахгүй байгаа. За үүнд нь бол дургуутсан хөнгө аясыг Украины ерөнхийлөгч илэрхийлж байгаа нь энэ удаагийн хэлсэн үг нь болж байгаа юм. За Европын орнууд Украинд бол цэргийн болон санхүүгийн тусламжийг хамгийн гол хандуулагч улс нь болсон байгаа. Гал зогсоосны дараа аюулгүй байдлын баталгаатай холбоотой асуудал дээр Европ мөн хамгийн том хариуцлагыг хүлээх учраас энэхүү уулзалтанд бол энэхүү яриа хэлцээнд орох нь чухал байгаа. Гэхдээ Америкийн нэгдсэн улсын дэмжлэгүүгээр альва аюулгүй байдлын баталгаа бий болох хүндрэлтэй гэдгийг бол европчууд ойлгож байгаа. За хилцээртэй холбоотой явагдаж байгаа хилцээтэй холбоотойгоор тусгай элч томилох талаар европчууд баг жилийн туршид ярьж байгаа ч гэсэн тодорхой давуу тал одоогоор яригдахгүй байна. За Францын ерөнхийлөгч Эммануэль Макрон саяхан Москватай холбоо тогтоож дэд түвшний дипломаттай Оросын холбооны улс руу илгээсэн. Гэхдээ яриа хилцээний үр дүн
том баг байгаа. Гэсэн хэдий ч Литвийн ерөнхийлөгч Гитанис Науседа бямб гарагт хэлэхдээ Мюнхенд болж байгаа яриа хэлцээний үеэр энэ одоо асуудлыг хөндөж байгаагаа илэрхийлээд эдгээр хүчин чармаалт нь тийм чухал биш гэдгийг онцсон. За учир нь гэвэл Путин бидэнтэй харилцахыг хүсэхгүй байгаа. Вашингтон үүнийг зөвшөөрөхөд бэлэн байна гэж хэлсэн байна. За Зеленский мөн сэтгүүлчид хандаж хэлэхдээ Путин маш зохицуулттайгаар Европыг хуваад захирахыг оролдож байна гэдгийг хэлсэн. За мөн Макроныг хилцээр болон түүний мөн чанарын талаар ил тод байгаа байдалд нь цаашаалтаа хандаж байгаагаа хэлсэн. За Францын ерөнхийлөгч Макроны хувьд Мюнхний аюулгүй байдлын баг хурал дээр Европ түрэмгийн Оростой тулгарч аюулгүй байдлыг хүрээгээ бүрэн шинжлэх шаардлагатай болно гэдгээ мэдгдсэн байна. Харин Германы канцлер Фридрих Мерц энэхүү асуудалтай холбоотойгоор бас өөрийн байр сууриа илэрхийлсэн байна. За ерөнхийдөө бол одоо байгаа шинжлэх журам оргил үедээ олсон ч гэсэн алдаатай байгаа цаашид байхгүй болно гэж үзэж байгаагаа мэдгдсэн. За Мерцийн хувьд дэлхийн 2 дугаар дайны дараа Америкийн нэгдсэн улсын удирдлагын дор өрөндийн орнууд нэгэн туулаагаар ярьдаг байсан дэг журам цуурласан олон улсын дэг журам үндсэндээ дууссан. Одоо бол хатуу шүрэн ихэвчлэн уртсан таамаглах аргагүй дүрм журамтай тулгарч байна. За ер нь одоо бол олон улсын харилцаанд үйлчилж байгаа журам нь их гүрнүүдийн тоглоом босон гэдгийг онцолж хэлсэн байна. За тэрээр хэлэхдээ шинэ 900-д Европ эрх чөлөөгөө цаашид одоо өгөгдсөн зүйл гэж мэд хандах биш, харин энэхүү эрх чөлөөг баталгаажуулахын тулд тууштай байдал, шийдэмгий байдлаа харуулах шаардлагатай болно гэдгийг анхааруулсан байна. За харин түүнтэй бас холбогдуулан Францын ерөнхийлөгч Эммануэль Макрон хэлэхдээ цөмийн зэвсгээс урьдчилан сэргийлэх талаарх үндэсний номлолоо эргэн харах шаардлага үүссэн гэдгийг улс орнуудад анхааруулсан. За мөн канцлер Мерц болон Европын удирдагчтай стратегийн ярилцаа хэлэлцээ хийж байгаа гэдгээ онцолсон байна. За Эммануэль Макроны баасан гарагт хэлсэн мэдээлэлтэй энэхүү яриа хэлцээнд чухал ач холбогдолтой, учир нь цөмийн зэвсгээс урьдчилан сэргийлэх асуудлыг батлан хамгаалах аюулгүй байдлын цогц арга барилаар илэрхийлэх арга зам бий. Энэ бол Герман, Францын хоорондох стратегийн одоо хамтын ажиллагаа нэгдмэл байдлыг бий болгох гол арга зам юм гэж үзэж байгаагаа хэлсэн байна. За мөн Европод Америкийн нэгдсэн улсыг хэрэгжүүлж байгаа цөмийн зэвсгээс ангижруулах бодлого нь ерөнхийдөө Европыг цөмийн зэвсгийг хязгаарлах ийм номлолыг хэрэгжиж байсан. За энэ бол Хүйтэн дайны төгсгөлөөс хойш бол Европын аюулгүй байдал өөрчлөгдсөн энэ нөхцөл бол таарахгүй байгааг бол илэрхийлсэн учраас Европын орнууд цөмийн номлолоо дахин эргцүүлэн бодох шаардлагатай гэдэг нь бол харагдаж байна. За ялангуяа цөмийн номлолоо эргэж харах бас нь Вашингтоны Европын аюулгүй байдалд өгсөн амлалтанд ирээдүйд одоо энэ амлалтаа биелүүлэх гэсэн Европын орнууд эргэлзэж байгаатай холбоотойгоор энэхүү зүйлийг мэдэгдэж байгаа юм. За Трампын хувьд Европыг өөрийн батлан хамгаалах төлөө хангалттай зүйл хийхгүй байна гэж удаадараа шүүмжилсэн улс орнуудыг дотоодын бүтээгдэхүүнийхэн 5% одоо батлан хамгаалах зардлаа нэмэгдүүлэх талаар уриалгыг гаргаж байгаа. За зарим улсууд бол үүнийг биелүүлж байгаа, зарим улсууд нь биелүүлэхгүй байгаатай холбогдуулан Америкийн нэгдсэн улсын зүгээс трансатлантын харилцаанд төдийлөн ач холбогдол өгөхгүй байгаа илэрхийлж байгаа. За мөн нөгөөтэйгөр дэлхийн улс төрд өрнөж байгаа үйл явдал нь бол Америкийн нэгдсэн улсын Европын тийш анхаарал солироход бас нөлөөлж байгаа юм. За учир нь гэвэл Америкийн нэгдсэн улсад олон улсын харилцаанд гол өрсөлдөж байгаа улс нь яхаа аргагүй бүгд найрамд хятад ард улс болж байгаа. За бүгд найрамд хятад ард улсын өсөн нэмэгдэж байгаа нөлөөг энтгэн номхон далайн бүс нутагт хязгаарлах нь Америкийн нэгдсэн улсын гадаад бодлогын тэргүүлэх чиглэл болсонтой холбоотойгоор Европын аюулгүй байдлыг хүсэр хаях, за Европын орнуудыг өөрсдөө аюулгүй байдлаа хангах ийм шаардлагыг Америкийн нэгдсэн улсын засаг захиргаанаас тавьсаар ирж байгаа. За үүнтэй холбогдуулан Европын орнууд өөрийн цөмийн хүчин чадлаа нэмэгдүүлэх, батлан хамгаалах чадвараа нэмэгдүүлэх чиглэл анхаарах шаардлага үүсэж байгаа нь Мөнхний аюулгүй байдлын баг хурлаар гол анхаарлыг бас татаж байгаа юм. За мөн энэ хурал дээр Испани ерөнхий сайд Педро Санчес Мөнхний аюулгүй байдлын хуралдаар хэлсэн үгэндээ цөмийн зэвсгэлээс зайлсхийхийг анхааруулсан. Цөмийн зэвсгэл нь мөргөлдөөнөөс зайлсхад хэтэрхийн үнэтэй бөгөөд эрсдэлтэй арга хэмжээ бүрэн сүрлээс зайлсхийхин тулд алдаа гаргахгүй байнга залруулах шаардах систем бол баталгаа биш, харин мөрөөдтэй тоглоом гэж хэлсэн байна. Дани ерөнхий сайд Мете Петрикс нь бас бямб гарагт энэ Мөнхний аюулгүй байдлын хуралд хандаж үг хэлсэн. За түүний хувьд бол чухал асуудалтай тулгараад байгаа. За ялангуяа Дани хагас автономит болох Гренландын хувь заяатай холбоотой асуудал сүүлийн үед Европын аюулгүй байдал ихээхэн одоо хүндрэл тодорхойгүй байдлыг бий болгож байгаатай холбогдуулан өөрийн үгээ хэлсэн байна. За тэрээр Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгчийн хүсэл яг адилхан өөрчлөгдөөгүй хэвээр байгаа гэж бодож байгаагаа мэдгдсэн. За Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трампын хувьд Гренландыг өөрийнхөө эзэмшилд орох ёстой гэж үзэж байгаа. За учир нь гэвэл энэ бус нутагт Америкийн нэгдсэн улсын стратегийн гол өрсөлдөгч болох бүгд найрамд хятад
ард улс болон Оросын холбооны улсын нөлөө нэмэгдэхээс одоо сэргийлэх зорилгоор Гренландыг өөрийн үзэмшилд оруулах ёстой. За мөн энэ хүү одоо арал дээр өөрийн батлан хамгаалах системээ бэхжүүлэх юм шаардлага бол байгаа гэж харж байгаа учраас Гренландыг худалдан авах юм уу эзэмшилтэд хүчээр оруулна гэсэн мэдээллүүдийг удаа дараа хийсэн. За үүнтэй холбоотойгоор дайны ерөнхий сайд өөрийн байр сууриа илэрхийлсэн байна. Мюнхний аюулгүй байдлын хурал нь өмнө нь олон нийтийн анхаарлыг төдийлөн татдаггүй байсан. Гэвч бол Оросын холбооны улсын ерөнхийлөгч Путин засгийн эрхийг авсныхаа дараа энэхүү аюулгүй байдлын хуралд оролцож нэгэн үгийг хэлсэн нь тус аюулгүй байдлын одоо хурлын ач холбогдлыг нэмэгдүүлэх гол шалтгаан болсон юм. За Мюнхний аюулгүй байдлын баг хурлын үеэр ерөнхийлөгч Путин хэлсэн үгэндээ зөвлөлт холбоот улс задран улс нь 20 дугаар зууны геополитикийн хамгийн том сүрэл гэж тодорхойлсон ийм үгийг хэлсэн. За энэ нь бол Путиний гадаад бодлогыг тодорхойлох гол одоо шинж болсон. Өөрөөр хэлбэл Оросын холбооны улс буюу зөвлөлт холбоот улс задран улс нь аюулгүй байдлын болон мөн геополитикийн нөхцөл байдлыг хүндрүүлж байгаа. Цаашдаа Путин явуулах ёстой бодлого нь бол Оросын холбооны улсын их гүрний статусыг сэргээх за нөлөөллийн бүсээ бэхжүүлэх юм бодлого байх болно гэж тодорхойлсон. За энэ бодлого нь бол цаашдаа түүний гадаад бодлогот бол илэрхийлэх болсон. За түүний энэхүү үгтэй холбоотойгоор Мюнхний аюулгүй байдлын хуралд олон нийт анхаарлаа хандуулж олон одоо Европын холбооны төлөөлөгчд болон бусад одоо ажиглагч бусад бус нутгийн төлөөлөгчд оролцож энэхүү аюулгүй байдлын хурлаас яригдж байгаа гол зүйлүүдийг цаашдаа Европын геополитик болон олон улсын харилцааны гол нөхцөл байдлыг тодорхойлох хүчин зүйл байж болзошгүй гэдэг дээр анхаарал хандуулдаг юм а.